Сайн байцгаана уу? AG couple байна. За, ингээд бид хоёрын дараагийн challenge бол бас их хөгжилтэй challenge байгаа. Тэгээд та бүхэн маань одоо үзээрэй. За, одоо юм яриад ирэх угаас хүмүүс мэдж байгаа юм чинь те. За, тэгэхээр. За. Хөөе, эхлээ хоёул сэдвээ сонгох хэрэгтэй. За. Нуран дээр нь ингээд зурхаар яг мэдрэмжээрээ яг энэ цаана байгаа энэ ханан дээр байгаа цаасан дээр дагаж зурна. За, тэгээ бид тэр сэдвээ сонгоё. За. Амьтан зурх уу эсвэл ямар нэгэн улсын туг зурх уу? Туг бол яг яг ямар нэгэн улсын тугийг яг таахад бол хэцүү нэ. Тэгэхээр ер нь бол амьтан зураг гэж бодож. Амьтан муу зурдаг үл яг уу? Аа, юу яа. А, таван ушуу малнаасаа зуръя. Тэрийг бол хин ч ингээл дүрсэлж гэж бодож. За, тэгээд дөрөв нь болохоор үзэг салгахтаа ингээд яг цогсон шүү дээ. Ингээд нэг бүрэг гэж зураад л цогсно. Тэгчээ дараагийнх нь зурна ингэж гэсэн үг. Нэг зурсан л үзэг салгахгүйгээр ингээд зурх юм уу те? Бүргийг бол тий үзэг салгахгүй зурна гэсэн үг тий. За. Өөр зураас мураас бол сална гэсэн үг. Ингээл дуусгаад чинь араас чинь би ингээл зурх юм шүү дээ, тийм үү? Аа. За. За, тэгээд таван ушуу мал алин ч хийж болох юм шүү дээ, тийм үү? За, тий. За. За, эхлэх үү? За. Таван ушуу мал. Яна зургандаа ямар муу шүү дээ. За. За. Тэгэхээр За, миний ярьж байгаа нэшээ зогс. Гэрэлт маань зурх байгаа. Жог юм зогсоорой. За, жоон дээр зогс. За. За, нуруунд дээр жоохон чанга дарна шүү. Чанга дарна. Тийм, тэгэхгүй бол мэддэхгүй шүү. Нэ, 알겠습니다. За. Хөөе, таван шүү мал биш. За, эхлэх үү? За, эхлэе. Юу зурсан бэ? Үхэр. Одоо харах уу? За, харах. За, чи цааш харж яа. За. Тараа! Хүүе, бараг төхөлцсөн шүү. Хөл нь нөгөө тийш болцсон болгоос ш бараг болцсон байж ш. Харж байгаа холдчих дөө. Энийг харуулаарай. Бараг л мөндөө. За, одоо тэгвэл намайг би зурх уу? За, тэг. За. Пүү. За. За. За, цаашаа дараа харъя. За. Эхлэв. За, болох юм байна. За. За. За, одоо ингэж 12 жилийн амьтнаас зурж хэвлэнэ. Ваа. Хаа зурсан тий чисээ. Үгүй. За, харъя. За, харах уу. Би шууд ингэж харчих. Ингэж. За, харуулаарай. Үгүй, надад ингээ энэ ч харуулаарай миний урд. Чи юу? Оо ээ. Юу? Ингэ холго. Холгон байгаа зү. За юм аа. Яа. Энэ одоо битээ ер нь тэнд хүйсэн бэ, та бүхэн мань хараад бас дүгнэлт хийгээрэй. Энэ одоо юу вэ? Энэ одоо Энэ юу вэ? За, матар затар матар байхгүй гэдэг юу л за гахал юм бэ? Энэ миний яаж тий. Яа. За, одоо ингээд нөгөө талын хоёул харуулъя. За, нөгөө тал нь болохоор Таян гэрэлтийн зурсан хонь. Миний зурсан үхэр. Би үхэр гэж бодсон. За, энэ хоёр Ер нь Хин сайн төстэй байна? байгаа зү. Намайг сайн бол намайг сайн За, одоо гэрээ. энэ Энэ хоёр ер нь бол хулгай. Энэ ч бол ингэ чиг байсан юм биш. За, арилжгүй юу. Энэ хэлбэр нь л төгсөн. Би хулгайн зурсан. Эрүү шиг бус нь бол төгсөн бооз. Хоёр гэж амар эвгүй мэн тий. Эвгүй мэн. Яг яаж байгаа юм Яг мэдэхгүй зүгээр мэн. төсөөлөл яг энийг Тий. иймхүү байх гэж бодоод Тий. зурх юм байна. Хөл мөлн л төгөх юм байна тий ер нь бол. Тий. За за за. За за. Амар жижиг том хоёр зурсан. Харин тий. За, яа. За, тэгвэл улсууд дундаа Амар юу яриа хүмүүсийн мэддэг бас тэгээд айгуу тийм том том гүрнүүдийн туг. Ер нь бол заавал том гэлгүй нь мэддэг бол гайгүй болохоор. Мөн. За. За. Би одоо бас сайн мэдэхгүй яана та. За, гадаад явж галуу шүүн юм хийсэн гэрэл хөдөглөх гэж байна. За. За, эхлээд би дөрвөлжин зурна гэдгийг хэлчихье заяа. За, тэгээд ер нь жоохон чанга гарахгүй бас мэдэгдэг юм байл шүү. 네, 알겠습니다. 시작하겠습니다. Юу юм бэ? Үгүй. Юу юм бэ? За за за. Юу зураад Болцсон уу? Болцсон уу? Болцсон. За. За, нэшэр. Би бол Монгол улсын тоглолт албаа. 1 2 3. Юу? Энэ чи юу юм? Вьетнам. Вьетнам уу? За, харьцуулж харуул и холдоорой. Зэрэрэн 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 зэн зэн зэн. Харин энийг чи юу яахгүй юм? Тав шиг шууд ингээл нэг л зурхгүй юм. Өгч чи тэгвэл ойлгохгүй. Ингээд хар чинь ингээд хар чинь амар олон ингээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Харин тийм байна. Тийм. Вьетнам бала, Вьетнам. Энэ одоо юу За, вэ? баярлалаа. Энэ бол юу нэг New Vietnam. New Vietnam. тий Is it нэг all? 2030 онд ийм болно төлөвлөж байгаа. Okay, my turn. За, одоо минийх. За. Одоо ингэ энийг ингэ хуваач заяа байна. Ингээд тэгээд минийх чинийх болох нэ. За чи энийг тэгвэл нуруунд дээр ингэ авч. За. Тэг би энэ дээр зурна гэсэн. Эй, Мм. Мм. За. Нэг зурсан, хоёр зурсан. Нэг л. Би өдөө салаагүй л явсан. Би амар олон зураг зураг чихэр хайна. Угаасаа Монголын далбаанаас өөр юу ч толгойд орж ирдгүй. Чи дугаас юм уу? Аа. Дугаас юм. Энэ хоёр чиг шиг байна. Ма, ма. За, болсон. Болсон. За. Тэгэл хаа. За. За. Ее! Ее! It's Mongolia! Oh yeah. За за за. Пүүх. Угсаа Монгол шиг ийм олон ингэж мэгдэг юм байхгүй тий. За тэгээд Монголын далбай маань сайхан W үсгтэй болж энэ гурвалжин дээрээ зүгэлөө тий. Мэдгүй. Дээр тийм баха энэ баг шинийх зүг байх. Вьетнамыг зурч чадаагүй, Монголыг тэр зурсан. Монголоо би зурлаа. Үу, би гэдэг Монгол угаасаа биш ах гэж бодсон юм чи мөр. Тийм чи арай л олон юм за Америк, за Америк ч юм бол нэг талдаа ингэж хамбаралтмаар ингэж одоо за зэрэг бол Монгол юм байна гэж бодоод тэгэл юм. Энэ хоёрыг зураасаас хавуулаад мэдэж гисэн. Тэр Чи их энэ дараа л нарай өөр байсан баг тий. Доороос ирэл зурсан чи. Тийм баг би ингээл таагаал зас дээрс явчих гэл дээрс зурсан. таагаа найд хэдэн төрүүлээд зурсан юм. Бараг дууссан. За. Final round. Бюм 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 бюм. Хамгийн том гэсэн хэмжээтэй Оо, юмнуудаас хэлчихье заяа болж байна уу? За болж. Хамгийн том гэсэн хэмжээтэй юмнуудаас алийг ч зурж болно. Болж байна уу? Хамгийн том. Одоо гэхлээр ер нь бол Ширээ. хүнээс том зүйлүүд гэсэн. За тий хүнээс том. За. За. За тэгээд за эхлэх. Хүнээс том уу? За ерөөсөө энэ өрөөнд байгаа ерөөсөө. Зүгээр л тавилга тавилга тооцогдох зүйлүүд тооцогдох. гэсэн. Өрөөнөөс нэг Тэр тэр том хэмжээний. тэр ч гарахгүй шүү дээ. За. Яа. За. За л дундуур нь хуваадах. Яа. Жохон толгой эргүүлэх юм байж болно шүү дээ. За. Харин гол нь чанга дараа за. Гол нь чанга дараа. За. Хэлсэн ээ. Үгүй үгүй. Бодчих чи. Чи тэ хитгэн тавилгатай шүү дээ. Амар ийд шүү дээ. Хайр. За ойлгомжтой. За. Болцсон. Болцсон. Би ч гэсэн болцсон. За болцсон. Болцсон. Харах. За. Үү. Хаа юу юм? Энэ. Яа. Чи харин өргөн тавилга гэж ямар тавилга зурсан юм чи? Тэр би тэр хувцсны шүүгийг ингээд хэвтэйгээр нь зурчлаа гэж бодсон байна. Юу гэж хэвтэйгээр нь зурж яах юм? Би бүр яг зурсан байгаа зү нэр. Тийм шүү. Юу гайхалтай. Миний ари будагныхаа ширээ ах шиг. Энэ ингээд дээшээ ингээд онгоод байгаа байхгүй юу толно. Тэгээ энэ хоёр гэсэн ингээд онгоод өгдөг. Тэгсэн чинь байхгүй. Би яг хоо арай өөрөөр сэтгээд тэр хувцсныхаа шүүгийг ингээд хэвтүүлээ зурчлаа гэж бодсон л бас толгой эргүүлэх гээд. Тэгэж амар толгой эргүүл. Толгойг ингээд эргүүлчихсэн. За миний хад одоо ерөөсөө шүү дээ. Дөрөвгөн тавилга үлдсэн байна. За. За. За ара. Яг жинхэнэ гой зурнаа. Ой. За. 뭐야? 아, 알았어, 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 알았어. дахиад нэг. 뭐야? Тэр дээр нь тавилга зураад байгаа юм биш үү? Тэ? Хөө яа. Би юу ч зурж болно шүү дээ. Гэ дээр нь ингээ юм тавьснаар зурж байгаа юм уу? Ара. Бюм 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 бюм. Оо, бөрг юм зурлаад эхэллээ. Болцоо. За, бэлдүү. Билээ. Ее! Би зүгээр амар мэдрэмжтэй байна. Гэтэ чи эхэлчихэр яалч үдээ. Нөө, үгүй шүү дээ. Эхлэх ямар ч хамааралгүй шүү дээ. За за үзэгчдээс асуугаад аах ч юм алга хараа үс тээ. За энэ бол юу байгаа? Хувцсны шүүгээ байгаа ингээд татал татдаг. Тэгээ дээр нь усны сав тойл байсан зурцсан. Би болохоор нөгөө нэг амин доос усны сав те. Тэр баахан өөр юу вэ? Усны спрей, спрей бүгдийг зурсан байгаа шүү дээ. Талтайгаа. Нэр чи бас амар мэдрэмжтэй юм аа. Баяр хүргэе. Энэ нь бол би гайгүй юм бэ те. Тийм ээ. Тийм бэ. Энэ арай арай те. Хан ихтэй арай бүр арай л өөр сэтгэд юм те. Арай л арай л онцгой шүү дээ. Тэгэхэд байгаа юм шиг. Арай онцгой бүр. Арай л Жог муу санаатай гэх юм уу да ер нь. Яг юм арай л онцгой. Гой өрмөц. Өрмөц. Гэтэ бодолтой бас ингээд хүмүүс хувцсны шүүр хэвтэйг нь яагаад зуршлахгүй юм бэ? Тийм шүү дээ. Тий. Тэгээ энийг нь харуулъя бас. Яагаад миний байшин шиг дарбаа гэж болдгоо хэмсгээ. Орч үед Вьетнам юм болгоч гэлээ. Тэр яагаад яаж яг зурж байгаа байхгүй. Бараг энэс сайн зурсан. За тэгснэ. Хоёр ч За энэ дээр бол би ялсаа яа. За яалч үзаа нэг 6 зураг зурлаа байлаа. Тэгээ 6. За эхнийх нь бол энэ шүү дээ. За за ингээд ямар ч байсан би ялтлаа. Энэ бол 2-1-ээр ялагдлаа л гэж би ер нь хүлээн зөвшөөрлөө. Тэгээ тайртай баяр хүргье. Ер нь челленжүүд тайр тавьжигдаад байгаа. Одоо нөгөө би цаавал авчна. Чиртаа мэртэ тоглох юм бол би жоон чирэгдэх гээд байдаг л. Тэр бол асуудалгүй. Тэгээд баярлаа. Ингээд ч тусч. Юунд баярлалаа. Үүдсэн дээр. За. За. За ингээд битэрийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийнхаа челленжээр удахгүй уулзъя. Зөндөө гоё гоё бичлэгүүд, зөндөө гоё гоё challenge үүдийг үргэлжлүүлээд хийх болно. Түр баяртай. Баярлаа. Баяртай. Like, subscribe. Subscribe. Наа, яг subscribe дарахгүй байх. Тийм шүү дээ. Дарчихгүй ч. За. Баяртай. Баяртай.